쏠땄었어. 지야, 뱅크 허론에 따라서 소야. 인 호일들에게 야물야물 할때 적절적 정한 뭐 무슨 두리 방크네 아소 또 흑시티 방크네 아소 또 이게 또 어떤 아소 또 배가 두리 방크다 배가 샤르트다 샤르트고요 흡질고 흡질고요 자 흑시티 방크 차 어떤 히르즈 우울해질 거야 올지가 에스 버틀 저리로 또 니스 우울해질 거야 올지 저거 저 탁고요 이틀 아소 또 많은 호일들 적절도 해줬으면 누군 버릇도 야물 적절도 얻었으면 어떤 한 히르즈 우울해질 수 있을지 가면 저 선성 밑에들 어떤 нэг хувьцаа эзэмшигч 20-с илүүгүй хувь эзэмшигчтэй банк нэ нийт дөрмийн сангийн гэсэн хууль өргөн баригдсан. За үүнтэй холбоод үзэх юм бол одоо энэ арилжааны хувийн хэвшлийн банкуудаас гадна төрийн банк гэсэн бас энэ шалгуур шаардлагыг хангах ёстой болох баг. Тэгэх юм бол үүний цааталт нь одоо төрийн банкны 80% одоо хөвчлөх асуудал бас яригдах ийм одоо эргэцүүн үндэслэл үүсэж байгаа үүсэх багч ойлгож байгаа. За мөн одоо энэ банкуудыг ингэж эзэмшигчдийн задалснаар яг эдийн засгийн бодиттой ямар үр дүн гарах юм бол ажлын хэсэг маань байнгын хороомор энэ дээр юу гэж үзэж байгаа бол яа харахгүй одоо бас зээлийн хөв бууруулах, хадгаламжийн хөв бууруулах, эдийн засгтаа бас томруулах, ингээд тул бас хөрөнгө оруулалтыг бас дэмжих гэдэг олон асуудлууд байгаа. Хувийн хвшлийг дэмжих. Эдгээр одоо том хулгамцсан эдийн засгаа томруулах, энэ баялаг бүтээгчдээ дэмжих бодлого маань энэ банкыг задалснаараа арилжааны банкуудыг заа түр хөгжлийн банк бас яах юм шийдэж чадчихаа гэж чадахгүй байгаа. Энд дээр бас Ганбаатар дарга хариулж өгөөч ээ. За ажлын хэсгийг танилцуулъя. А Монгол банкны ерөнхийлөгч Бядрангийн Лавксүрэн, Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч Гамбиамбын Дөлгөө, Монгол банкны бүтцийн өөрчлөлтийн газрын дарга Андангийн Аринбат, Найманжингийн Аринбат. За Монгол банкны бүтцийн өөрчлөлтийн газрын бүтцийн өөрчлөлтийн хэлтсийн захирал Яндангийн Мөнхбат. За Монгол банкны бүтцийн өөрчлөлтийн газрын бүтцийн өөрчлөлт бодлогын газрын банкны бодлогын хэлтсийн захирал Лавгийн Эвшин Орлоо. Үлзий хотын ундраг Эргэцүүлэн бодлогын газрын хэлтсийн ахлах мэргэжилтийн Сэд Ванчгийн Цэрэндэш санхүүгийн зохицуулах хорооны үнд цаасны газрын даргын үүргийг түр орлон гүйцэтгэж Баттулгын Дөлгөөн санхүүгийн зохицуулах хорооны үнд цаасны газрын ахлах мэргэжилтэн Мөнх Сайхны Батцайхан Монгол банкны хууль эрх зүйн газрын эрх зүйн бодлогын хэлтсийн мэргэжилтэн Лавксүрэнгийн Амар Монгол банкны Монголын банкны холбооны гүйцэтгэх захирал. За Мянцагтгчүүний асуултанд Жамбулын Ганбаатар эдийн засгийн банк хорооны дарга. За. Уул нь бол энэ